Өнөөдөр бол бид зөвхөн хүүхэд биш, энэ Монгол үндэстэн цаашаа байх юм уу байхгүй юм уу? Энэ Монгол гэдэг улс орныг хэн авч явах гэж байгаа? Тэр хүмүүсээ бид нар яаж бэлтгэж байгаа талаар л ийм одоо хариуцлагатай уулзалт хэлцүүлэг яриа хийж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. За, миний хувьд бол улсын хуралд орж ирэхээс өмнө 10-аад жил, улсын хуралд орсноос хойш 3 жил яг энэ хүүхдийн асуудалтай болвол ажиллаад явж байна. Их хурлын төвшөнд яаж ойлгодیں۔ Засгийн газрын хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь яаж ажилтгийг гэдгийг бол нүдэрэ харж байгаа. Тэгээ би булган төвийн сайдад бол нэг зүйлийг хэлмээр байна. Та сайдаар томилогдоод удааг байгаа юм чинь танд бол одоо буруудах л өгөөд ах шаардлага бол байхгүй. А гэхдээ та бас яг доотлихоо одоо ажиллаж байгаа зарим нэг хүмүүсийн амар бас ажиллаа ингээд өнөөдөр ямар нэг юм шалгалтанд орж байгаа шиг ингээд бас болж бүтэж байгаа юм шиг бас яриад ах шаардлага байхгүй. Би юу гэж хэлэх гэж юмхээр өнөөдрийн хүүхд хамгааллын бодлого өнөөдөр яг байгаа онж байгаа мó. Бид нарт 8 тэрбумын төсөв чи хүрж байгаа мó гэхээр таны яам, таны агентлаг энэ дээр өнөөдрийг хүртэл хариулж чаддгүй. Намайг энэ 5 тэрбумыг юунаас одоо 8 тэрбумынхаа 5 тэрбумыг яагаад одоо энэ баярсаахан гэж юу яриад байна гэд яриад байна гэсэн. Энэ нийгмийн бодлогын байнгын орон дээр 3 жил дараалж орж ирэхтэй Танай агентлаг төсвөө хамгаалж чаддгүй 8 тэрбумынхаа 5 тэрбумыг хайцсныг тайлбарлаж чаддгүй. Тэгээ жил болгон улсын төсвүүдээр эмгтээчүүд төсөв нэмэх талаар ярьдаг. Яах юм төсөв нэмж яг бодлогоч байгаа онж байгаа мó? Төсөв шаардлагатай мó гэхээр тэрэн дээрээ дүгнэлт хийгээд орж ирч чадахгүй байгаа хүмүүс төр яах юм? Тэгээ баахан хурал цуглаа хийдэг. Нэг эмгт одоо гишүүний сонгуулийн ажилд хүртэл а мөнгө зарсан тохиолдол ч гэсэн байгаа. Би худлаа яриаггүй. Аудитын дүгнэлт нь үеж байгаа. Өнөөдөр энэ улсын хэмжээнд юу 715 хамтарсан баг байгаа. Энд одоо арслан үеиг дарах хэлнэ. Цагдаагийнхан хэлнэ. Энд 387 мянган төгрөг өгдөг гэсэн 712 хамтарсан багт. Энэ худлаа. Би 11 сарын турш 4 аймаг 9 дүүрэг хамтарсан багуудтай 11 сарын турш би энэ хүүхэд хамгааллын байгууллагууд би шалгалт хийж авсан. Хунан дарга энд сууж байна. Тэгээ энийг ингээд тогтоолын төсөл олгоод байнгын хорон дээр ингээд засгийн газарт үүрэг чиглэл өгөөд явсан. Нэг нь ч хэрэгжээгүй байгаа шүү дээ. Энэ дотор ч хүүхэд ярддаг хүн байгаад байна шүү дээ. Энийг ойшоож үзээч. Монгол ардын намын бүлэг дээр энэ одоо ажлыг танилцуулсан 10 өрхгүй гişүүд хурж ирэл суусан шүү дээ. Одоо захин орчинд хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийг би санаачлаад өргөн барих гээд ингээд яваад энэ сая дип парламентаар хилцүүллээ. Захин орчинд Монгол контент хийгээд өгөөч гэж соёлын амнаас би 3 жил гуйж байгаа. Сая тэр контейнер дээр байгаа дөрөв хүүхэд юу харж тэн дээр тэр зүйлийг үйлдэл хийгээд сууж байгаа. Тэгээ болгонд яг сайд та яг энэ агентлагаа цэвэрлэхгүй бол одоо төсөв чинь 15 тэрбум хүрэх сургаар энэ агентлагийн чинь дарга дээр баахан хүмүүсийн одоо нэр ус яригадаад ингээд явж байна. Энэ дээр би олон дахин хариуцлагатай хэлье. Ямар ч нам улс төрийн харьяаггүй яг хүүхдийн байгууллагаар мэрэгшсэн ийм одоо мэрэгжлийн үнийг томилмоор байна. Хүүхдийн байгууллагын 100 жил болох гэж байна. Бид нар хүчирхийллээсээ салаагүй сууж байна. Хүүхэд хамгаал гэхээр ганцхан хүчирхийлэлд өртсөн хүүхдийн тухай ярьдаг. Шим тижээлгүй хоол унд идэж таргалж байгаа хорт тавдраар өвчилж байгаа. 12-оос 17 настай хүүхдүүд жилдээ 500 гаруй хүүхэд охтууд жирэмсэлж байна. 13 настай хүүхэд төрүүлж байна. Зан чанарын талаар яаж хамгаалах вэ? Соёлоор нь яаж хамгаалах вэ? Хэл соёлыг нь яаж хамгаалах вэ? Би махбодыг яаж хамгаалах юм гээд би хөдөлмөр нийгмийн хамгааллыг яамыг хамгийн шүүмжилдэг боловч хамгийн их ажлын өмнө нь орж хийдэг. Энд хөдөлмөрийн тухайн хуулийн 43-3 яагаад хэрэгжүүлэхгүй байгаа? Байгууллага болгоо аймаг засаг дарга бүх төрлийн нарийн бичгийн дарга хүүхдийн төлөө үндэсний зөвлөл ерөнхий сайдын бүгд биелүүлъя гэдээ амлаад ингэсэн танахаас зөвлөмж нь гарч ирэхгүй байгаа шүү дээ. Ажлаа хийхгүй байгаа шүү дээ. Энэ агентлагтэр байгаа энэ худал хуурмаг юм а та мэдчихэж байгаа юу? За баярсайхан гишүүний ярьж байгаа энэ хөдөлмөрийн тухай хуулийн хэрэгжилт журам нь бол гарсан хэрэгжээд бас явж байгаа. За ер нь л яг хүүхд хамгааллын бодлогын баримтчгуудын энд сайн хэрэгжиж байгаа гэж хэлж чадахгүй. За ямар ч байсан 68 байгууллага ажилтнаа хүүхд тэнцвэрлэхдээ 5363 эцэг эхийн зөвлөл бий болсон байна. 522 байгууллага хүүхдийн өрөөтэй болсон байна. Хүүхд хамгааллын бодлоготой байгууллага 1983 болсон байна. За бид нар ер нь цаашдаа авч хэрэгжүүлэх гэж байгаа арга хэмжээндэр ялангуяа нэн төрөнд төсвөө салинжиж байгаа төрийн байгууллагууд бол энэ заашгүй юм баримтчгтэй байх хэрэгтэй. Гэхдээ ер нь баримтчгтэй ганцхан байлаа гэдэг юм сайжирчдгүү. Нэг хууль сайхан байлаа гэдэг сайхан хэрэгжүүлчүүдтэй адилхан үүний хэрэгжилтэн дээр нь төсвийн одоо захирагч нар төрийн байгууллагуудын дарга удирдлагууд өөрсдөө манлайлж оролцож иж хувийн хөвчлүүдийг бас үн дээр нь шахаж ажиллах хэрэгтэй юм бэл. За энэ байгууллагын дарга удирдлагын хувьд ч одоо нэг 16 оноос хойш байгуулагдсан 8 жилийн хугацаанд тав дахь даргаынхаа нүрийг үзэж байна.
нэг дараа нэг жил гаруй болоо л ерөнхийдөө солигддаг. Тэгэл одоо эсвэл яагаад ч болохгүй байна гээл тэгээ шүүмжлэл эсвэл тэр нь ч одоо асуудалтай байдаг юм уу тэгээ сүулдэ өөрснөө ч бас ажилласаа гарчих юм. Тэгээ яг ийм байдлаа байх юм бол хэцүү байгаа нь үнэ. За сайн нөгөө 7 дугаар сард энэ байгууллагын хуулинд юунд өөрчлөлт ороод засгийн газрын тухайн хуулинд энэ байгууллагын статусны өөрчлөгдсөн учраас залуучдын асуудлыг тусна гаргаж зөвхөн хүүхдийн байгууллагаар нь явуулъя гэж улсын хурал засгийн газар шийдвэрлсэн учраас дараагийн асуудлыг оо энэ нөгөө юунд батлагдсан дараагаар гээд одоо ингээд ажлын байрхан тодорхойлт юмнууд нь гараад зарлагдах гээд явж байгаа. Тэгээ би бол энүүн дээр улс төржөөд байх юм байхгүй. Хөөдө хүүхдийн асуудлаа мэддэг оо миний өмнөөс бас энэ хүүхдийн асуудал дээр надад тус нэмэр болдог хүн байв л би тавхад бол бэлэн. А гэхдээ энэ бол хүүхдийн асуудал дээр ганцхан ганц хүний асуудал юу биш. Дараагийн асуудал биш. Төрийнс байгууллагуудтай, эрдэмтэн судлаачтай, иргэний нийгмийн байгууллагатай нам бол харгалзан ардсан намын эмгтээчүүд хүн нам бүгдээрэнтэй л хамтарч ажиллаж ийж энэ асуудлын ард гарах юм байлээ. Тэгээд одоо тийм л одоо дараг томлогдосоо гэж бодож байгаа. Тэзэгийн шаардлага нэг хүндэр учраас үнийг хэлэхэд одоо болдог бол нүүбийн хүүхдийн байгууллага майгуулга тэнд ажиллаж исэн хүмүүсээс тавих юмсан гэж бодох юм. Тэгээд манай төрийн захиргааны шаардлага нь маш өндөр учраас тэнд одоо хэр баргийн хүн томлогдоход хэцүү. Тэгээ одоо байж байгаа хэдэн дотроос л баг томлохоос өр арахгүй юм билээ. Тэгээ тэднийг нь болохоор ингээд хүмүүс бүгдээрээ шүүмжлээд байдаг. Тэгэхээр одоо яах ёстой юм байгаа юм бэ? Шүүмжлээд гэж ярих хэрэггүй болгонт байсаа та. Шүүмжилсэн бол би л шүүмжилсэн. А шүүмжлээ гэд өнөөдөр ажлыг хийсэн. Танаа яам ганцаараа хийж чадахгүй байгаа учраас хөдөлмөрийн тухай хуулийн 43-ын 3 дахь залтыг батлуулад байгууллага болгон хүүхд хамгааллын бодлоготой байна гэд байгууллагууд чи юу хийхээ мэдэхгүй штеп бодлого гэдэг дотроо энийг л хийж чадахгүй штеп л гэдгийг ярьж байгаа. А та намайг шүүмжилсэн гэдэг байгаа бол аудитын дүгнэлтээ нэг харчих заяа. Хүүхд хамгааллын байран дээр энэ төсвийн 8 тэрбумаас чинь арх виски авсан. Гэр орондоо цахилгаан хэрэгсэл бараа үйлчлэгээ авсан. Хүний сонгуулийн мөнгөнд зарцуулсан. Худлаа одоо сургалт хийх нэрийн дээр нь мөнгө төгрөг үнгүүд зарцуулсан гэдээ аудит ч өөрөө хэлээд шүү дээ. Би хэлээд байгаа юм биш ээ. За одоо энэ үлзий утаг даргаыг би та одоо шүглээ үлээ үлээ. Энэ агентлаг яамд төр чи юу болохгүй дээ. Энийг одоо тэр боловсруулалтын зөвлөлийн сангийн тэр хэн блэ? Тэр хүн шиг одоо та надад асуудал гаргаж ир. Тэгэхгүй бол одоо нэг үе үеийн дарга нарын